Эмчийн жороор олгодог нүдний тусаалгыг энгийн тусаалгатай андууран хэрэглэгчид олгожээ. Үүний улмаас тусаалга авсан хэрэглэгчийн нүд ойр байгаа зүйлсийг харж чадахгүй болсон байна. За, хэрвээ бага насны хүүхэд эсвэл нүдний даралттай хүн тухайн нүдний тусаалгыг удаан хэрэглэвэл хараагүй болох аюултай байжээ. За, тухайн иргэн өөрийн цахим хуудсандаа энэ талаарх мэдээллийг анх оруулсан байна. Тэр бол нэлээд хортой, бүр эмчийн заавалчгүй оноштой олгогддог эмийн тусаалгыг байдаг юм байна. А нөгөөх нь бол зүгээр энгийн нөгөө нэг нүд чийгшүүлэх, аргаж байгааг тайвшруулах гэдэг юм уу? Ийм энгийн тусаалга байдаг юм байна. Хайрцаг сав баглаа боодлын хувьд бол ижилхэн. А доторх заавар болон тэмдэг тэмдэглэгээ нь өөр юм байна. А тэрийг аваачиж андуурч хүнд өгснөөс болоод тухайн хүн маань одоо юм харахгүй байгаа. Маш ойрын одоо метр орчмын зай зүйлийг харж чадахгүй байгаа ийм асуудал байгаа юм. Хэрэглэгчийн өгсөн мэдээллийн дагуу тухайн эмийн сангийн ажилтнуудыг дуудаж тайлбар авахар болсон байна. Мөн авсан арга хэмжээг эргэн мэдээлж ажиллана гэлээ.